хамтран ажиллагчаар өрийн чанараас ургацын чанар Premier Agro хамтран ажиллана. За мөн Цуна Японоос хамтран ажиллана. За дахин өглөөний мэд нөгөө талаас мэдчилж байна. За дахин өглөөний мэдээ. За өнөөдрийн сэдв бол за одоо гарчиг бол залуу хисе хадгал гэдэг нэртэй байна тийм. Өрийн банк болон хуруу шилний хүүхдийн талаар бид өнөөдөр ярина. За тэгэхээр хүмүүс энэ сэдвийг ярихдаа жоохон цэрэгдэг ч юм уу тий эсвэл буруу ойлголттой байдгаас болоод ингээд энэ ярихад жоохон хоройтой юм сэдв юм шиг ажиглагдаад байдаг. За гэхдээ орчин цагийн анагаах ухааны ололт дэвшлийг ашигласан мянган мянган гэр бүлд үрийн зулаа өнөрлүүлж аз жаргал бэлгэлж байгаа ийм үйлчилгээний талаар бид өнөөдөр ярина гэсэн үг. Тэг цэрэгдэг тийм тохиолдол байсан уу? Тэг ер нь бол эн чинь жоохон хэцүү сэдв штеп нэг үнэ яг буруу ойлголтоос болоод хуруу шилний хөвтгөл бид нэрийг баг байхад чинь нэг иймэрхүү ойлголтууд гарч ирэнгүүтэй өө ингэ нэг ихэвчлэн одоо энэ нэг технологич нэвтрээд удааг байгаа штеп тий тэг эхэндээ нэг жоохон ийм алдаатай дутагдaltaй бүтлгүүддэг ч юм уу иймэрхүү тохиолдлууд байгаад исэн тэг тэрнээс нь болоод нийгэмд ийм буруу ойлголт тарчаад тэг тэр буруу ойлголтоос болоод ярахад нэг жоохон хүндрэлтэй юм шиг ийм цэрэгдэл сэдв юм шиг байгаад идэм шиг санагдсан. Тий. За тэгэхээр энэ бол бид тэр энэ үйлчлэгээний талаар ярина. Тэгтээ энэ үйлчлэгээний сайн сайхан ерөөхдөө хүмүүс энэ төр буруу ойлголт байгаа нь яг юунда байсан гэдэг ч юм уу тийм талаар ярина. Монгол улсад ч гэсэн энэ төрлийн үйлчлэгээ нэвтэрчихсэн байгаа. Тэгээд дуулахад таатай байна. Өрийн банкны үйл ажиллагааг нь хоёр хувааж үздэг юм байна л да. За тэгэхээр донор хэсгийн үйлчлэгээ үр хадгалах үйлчлэгээ гэж хоёр янз байдаг юм байна. За тэгэхээр эхлээд донор хэсгийн үйлчлэгээний тухай ярих. Донор хэсгийн үйлчлэгээ гэдэг нь хүний үрийн шингэн болон үнгийн хэсгийг худалдан аваад хадгалж борлуулдаг юм үйл ажиллагааг хэлж байгаа. За цааш нь дамлж зардаг гэсэн санаа л да. За үрийн шингэн ба үнгийн хэсгийн донор гэдэг хүмүүсээс нь худалдаж аваад хадгалждаг байх нь. Нэгдээ мэдээж тодорхой шаардлагууд хангасан байх хэрэгтэй. Донорууд эрүүл мэндийн шаардлагыг хангасан байх хэрэгтэй. Ийм учраас эрүүл мэндийн шинжилгээ авна. Одоо тэгэхээр ингэсэн үг юм биш үү? Хэрвээ би үндгийн хэсгийн донор болохыг гэх юм бол надаас шинжилгээ авах нь вэ? Та эрүүл юм уу? Яг өөрийнхөө үндгийн хэсгийг өгөхөд таны үндгийн хэсгийн үйл ажиллагаа одоо хэвийн байж чадах уу? Үр тогтоож чадах уу гэдэг ийм шалгуур шинжилгээ авах гэсэн үг тийм. Үнд илүү өндөр үнэтэй гэдэг нь эмгэгтэйчүүдийн үндгийн хэсэг юм шиг байна тийм. За эмгэгтэй хүн дундж байгаа амьдралынхаа турш эрүүл эмгэгтэй хүн 300-аас 400 л үндгийн хэс боловсруулна. Амьдралын турш 30 нас хүрсэн байхад аль хэдийн талаас их нь боловсруулаад дууссан. Тэгэхээр их цөөхөн үлдсэн байх болно тийм. За хадгалагдаж буй эр бэлгийн хэс болон үндгийн хэсгийг жирэмслэлтийг бий болгох зорилгоор 3-р хүмүүс болон гэр бүл залдаг байх нь. За энэ аль нэгний дутж байгаа талд нэгэ залдаг. Ингээд донорын хувийн мэдээллийг онцгой нь уцалдаг. За одоогийн байгаа тогтсон жишээ бол энэ одоо нэг одоо эр бэлгийн сэрэгтэй бол өхөнө штэ. Гэхдээ энэ одоо яг донорынх нь хувийн мэдээлэл нэр болон одоо тэр мэдээллүүд энэ одоо хордог, нуудаг. Гэхдээ ямар ч гэсэн эрүүлээ одоо гэдгийг тодорхойлчод санал болгодог байна тэ. За бас энэ сонирхолтой бай. За би нэг ингээд эмгэгтэй байла юу донор авлаа. Аав нэг юм болоо гэдэг мэдэхгүй тэ. Хайрт сонирхолтой. Зүгээр л ганц баталгаа нь эрүүл гэсэн баталгаа. Эрүүл гэсэн баталгаа гаргаж өгдөг. За ингэснээр гэр бүлийн эхнэр нөхрийн аль нэг нь үргүдэлтэй эсвэл үр тогтоох чадваргүй бол тухайн гэр бүлийн хүсэл дээр гэр бүлийн аль нэг гишүүний эсийг донор эсвэл үр тогтоогоод жирэмслэлт үүсгэн тэлгэж өгдөг юм үйлчлэгийг хэлж байгаа. За энэ бас нэг дурдах хэвээр одоо үйлчлэгийн тэгч ихэнх тухай ойлголт тэ. За эмэгтэй хүн ч гэсэн үр тогтоох чадваргүй байл үндгийнсээ гаргаад тэгч их төрүүлээд байдаг тийм үйлчлэг бас байгаад байгаа. За энэ онцлогийг ашиглан гэр бүлгүй хүн ч гэсэн донор эс ашиглан хүүхдтэй болох боломжтой. Бусад хүмүүсээс авсан эр бэлгийн эс эсвэл үндгийн эсийн донор эс гэж нэрлэдэг. Донор эсийг маш хямдхан худалдаж авч болдог. Заримыг нь бүр өнгөч авна. Эр бэлгийн одоо эр бэлгийн илүү олон бахна л дээ. Эрэгтэй одоо эс чинь тийм ховор бараа бол биш байгаад байна. Нэг удаагийн орлогоор 500 саяас тэр бүм одоо үр тогтох чадвартай юг одоо эс эр бэлгийн эсийг үйлдвэрлэдэг гэж ирчихв. Хамгийн гол нь ягаад энэ бэлгийнээс буюу үндгийн эс илүү үнэтэй гэдэг нь ерөөсөө л эмэгтэй хүн амьдралынхаа турш 300-аас 400 үндгийн эс боловсруулдаг байна тийм. Тэгэхээр энэ нь илүү ховор бараа нь үндгийн эс им үндгийн эс болж байгаа. За та өөрөө ч мэдлгүй үр хүүхдээ үлдэх хүсэлтэй бол эр бэлгийн эсийн эсвэл үндгийн эсийн донор болж болно шүү. Сонирхолтой юм. За яг энийг нэг амьдрал дээр болгоод жишээтэй ойртуулъя гэдэг юм бол тэгч гэдэг кино байдаг. Монголын ур сайхны кино. А тийм үү? Тэндэр хоёр залуу гэр бүл байгаа. За залуу гэр бүлд нь жүжигч нь долгор тоглодог. Харин нөгөө нэг тэгч ихч болж байгаа дүрд нь болохоор отон чимээ тоглодог. За тэгээ залуу гэр бүл нь болохоор боломжтой байгаад байдаг, мөнгөтэй байгаад байдаг, хүүхд толтгоо.
За тэгвнгүүт тэгч танддаг, тэгч их нь болохоро яг эрүүл мэндийн үед болоод идэг. А гэхдээ амьдралын санхүүгийн үед бол боломжгүй байгаад идэг. А тэгвнгүүт тэр тэгч ихэд мөнгө төлөөд хүүхдэд хэлгэж байгаа. Ийм кино байгаад идэг те. За бас их сонирхолтой цоо шин би болж байгаа юм үзэгдлүүд те. За тэгвэл түрүүн нөгөө нэг хоёр ангилна гэж хэлсэн шүү дээ. За донор хэсгийнх нь ийм юм бол одоо хадгаламжийн үйлчилгээ гэж нэг юм байгаа. За хадгаламж гэхэлэр бид нар мөнгө санхүүтэй ойртож болохгүй шүү гэхгүй хадгаламжийн үйлчилгээ гэж байгаа. Энэ нь тухайн үйлчлүүлэгчийн эр бэлгийн эсвэл үндгийн хэсгийг нь аваад эр бэлгийн хэсгийг эсвэл үндгийн хэсгийг нь аваад те гүн хөдөлгөж хадгалах ийм үйлчилгээ хэлдэг юм байна. За тодорхой хугацааны дараа үйлчлүүлэгчийн хүсэл дээр тухайн хэсгийг түүний гэр бүлийн хүн эсвэл бэлгийн хамтрагчийн эстэн үр тогтоогоод тэгээ жирэмслэлт үүсгэж өгдөг үйлчилгээ гэж хэлж болно. Бас арай өөр байгаа даа тий. За өөрөөр хэлэх юм бол өөртөөх нь эсийг авч хадгалж агаад буцаагаад өөрсдөө нөх үйлчилгээ гэж хэлж болно. Хадгалуулах тий. Одоо жишээлбэл би үндгийсээ хадгалуулчмаар л байгаа хгүй. Яагаад гэдгээр би ойрын хугацаанд юу жирэмслэлт төлөвлөөгүй. Тэгээ ингээд хамгийн гол нь миний эрүүл мэнд чинь цаг явах тусам муудж байгаа нэгдүгээр чанар нь гэх юм уу одоо залуудаа төрүүлэх нь илүү тий ашигтай болж таарч байгаа залуу үр тогтоохдоо эрүүл байх нь байна үр тогтоох тэр магадлан гэсэндээ өндөр байх байх тий дээрээс залуу үеийн одоо үндгийнснүүд илүү чанартай гэж хэлж болох гоо байх тий дээрээс миний амьдралд юу ч тохиолдоо үлээ тий осол аваар яадаг ч юм өвч мөвч юу ч гэдээ ямар нэг вирусын халдвар авч мавдаг ч юм уу тий энэ тохиолдолд би эрсдлээ тооцох юм бол яг одоо залуу байгаа дээр үндгийнсээ аваад хадгалуулчмаар л тий тэр чинь нөгөө цаг цагаар одоо 30 нас хүрсэн эмэгтэй хүн бол аль хэдийн одоо өөрийнх амьдралынхаа турш үйлдвэрлэх үндгийнсийн ихэнх нь үйлдвэрлэсэн байгаа одоо үлдсэн 40-50% л гол орж байгаа гэсэн үг шүү дээ тийм. Тэгэхээр яг одоо ингээд цаг хугацаа ингээд хэмжигдэж одоо цаг хугацаа үнтэй болж эхэлж байгаа энэ үед бас хадгалуулж бас болдог байх нэ. Аа тэр киноны нэр нэрээ танха тээгч гэсэн бай. Нэрээ тийм тийм санчлаа. Гранат гэдэг сонсогч маань бичсэн байна. Танха тээгч гэдэг нь яг үнэ. За тэгэхээр ийм үйлчлэгээ бол байгаа юм байна. Хадгалдаг гэсэн үг өөрөөр хэлэх юм бол тий. За тэгэхээр энэ үйлчлэгээ яг яагаад чухал юм? Ямар үед хэрэгтэй болдгоо гэхээр нэгдүгээр үр хөвгүүд өсгөж гэр бүлүүдэд ийм нэг үрийн цулаа өнөрлүүлэх юм боломжтой болж байгаа тий. Үр хөвгүүд өссөн гэр бүлүүдэд. За гэр бүлийн хүмүүс аль нэг нь өргөө байж болно шүү дээ. Тэг өргөөдөл чинь маш олон шалтгаантай шүү дээ ядчихт нь тий. А тэгэхээр төрөлхийн жиж болно, өвчин эмгийн осол аваарын гаралтай. За ер нь ямар ч тохиолдолд өргөөдөл үүсэх магадлалтай. Тэгэхээр ийм хүмүүст тусална гэдэг чинь энэ хадгаламжийн үйлчилгээ бол маш буянтай бизнес, буянтай үйл ажиллагаа болоод байгаа хгүй тий. Энд дэлхийдээ Балиаровна ингэсэн байна. Үндгийн эсийн донор болох нь аюултай. Хүчээр идэвхжүүлж үндгийн эсийг түүж авдаг. Энээс болж өндөвч нь хагарсан тохиолдол Монгол зөндөө байгаа гэсэн байна. За бас анхаарах хэрэгтэй байна. За хаавар үйлчлүүлж байгаа янз янз хамаарч байгаа байх. Үндсэндээ бид хоёр бол хаан ямар одоо үйлчлэгийг үзүүлж байгаа гэхээс илүү энэ гол санаа тий үндгийн эсийн санааг бүгдээр өнөөдөр ярилцсан. Гэвч ерөөхдөө олон улсад яг ямар байна гэдэг ярьж байгаа шүү дээ. Бас ярилцсан. Аз жаргал коммент хийсэн байна. Эрэгтэй хүнийхийг 5 жил хадгалдаг гэсэн залуу хүмүүс дахиж хөөхтэй болох гэх юм бол хадгалуулснаа дахин хэргэлдэгэ гэж коммент хийсэн байна. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээлсээр 1990-ээс 2021 онд хийсэн судалгаагаар дэлхийн хүн амын 6 хүн тутмын нэг нь буюу 17.5% нь ямар нэгэн байдлаар үргүүдэлтэй байгаа юм байна. Тоо 6 хүн нэг 6 хүн тутмын нэг. Тэгээд үргүүдэл дээрээс нэмэгдэж яваад байгаа юм. Ер нь нэмэгдэж яваад байгаа. Монгол улсад 2018 онд хийсэн одоо тооцоогоор бол эрчүүдийн 70.5 нь эмэгтэйчүүдийн 10-11% нь үргүүдэлтэй байгаа. Эмэгтэйчүүд илүү өндөр байгаа юм шүү дээ. Эмэгтэйчүүд. Гэхдээ энэ бас юу ээж магадгүй одоо асуудалтай тоо гэж магадгүй. Яа гэхээр бодит байдал дээр эмэгтэйчүүдний илүү төлөх үзүүлж онцлуулт гэл юм байна л да. Тэгэхээр онцлогдсон үргүүдэлтэй гэж онцлогдсон тоо нь ингээд өндөр байгаа. За эрчүүд бол баг үргүй байсан ч тэрийг тоодгүй үзүүлдэггүй онцлуулдаггүй. Тийм баг тийм. Магадлалтай байна. Өөрөөр хэлбэл энэ үргүүдлийн судалгаа чинь бас айлын хаалга тогшоо чи үртэй үргүй гэж асуугаад явдггүй хэсэ болоод имерхүү дүр зураг одоогор байгаа юм байна. За хамгийн гол нь одоогор ийм мэдээлэл бид нарт байгаа. Хамгийн гол нь энэ нэмэгдэж яваад байгаа гэсэн үг байна. Тэр үргүүдэлт хүний насны онцлог, эрүүл мэндийн байдал, хоол хүнс, стресс, ариг тамиг, химийн хорт бодис бидний өдөр тутмын амьдарч байгаа энэ орчин нөлөөлөд байгаа. Яагаад ч юм бэ бид нар энэ нөхө үргүүдэл сүлүүд ингэ нэмэгдэж байгаа асуудалтай юм байна те. За тэгэд олон хүчин зүйл нөлөөлдөг. Яг энэс болоод үргүүдэд байна гэж бол тодорхойлж бол бид нар чадахгүй байгаа. Зарим хүний эрүүл мэндийн байдлаас шалтгаалж үр тогтох чадвар нь төрөх хугацаанд буурсан байж байгаад эргэж бас эргэж болтыг мэдээлэх нь чухал ах. Өөрөөр хэлбэл та өнөөдөр таны эр бэлгийн жишээ нь одоо үр тогтох чадвар муу үйлдэл чинь байгаа юм биш. Буцаж сэргэх боломжтой гэдэг бас санах нь чухал.
сонирхолтой юм тий. За хамтран ажиллагчаа танилцуулаад өргөжлүүлье. Манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар үрийн чанараас ургацын чанар Premier Agro-ор хамтран ажиллаж байна. За үр ярьжсэн чи үр ороод ирлээ. Манайх газар тариалан хөдөө аж ахуйн улс тэгэхээр мал аж ахуй эрхэлж байгаа хүмүүст энэ тижээл маш чухал. Тэгэхээр ногоон тижээл гэдэг нь овёсны үрийг одоо хавар тариалаад ургаж гүцээд ногоон байх үед нь хурааж аваад ногоон одоо малын тижээл болгож ашигладаг. Тэгэхээр ногоон тижээл нь байгалийн хадлангийн өвснөөс 2-3 дахин илүү шинж чанартай гэдэгээр онцгой байгаа. Зүгээр өвсөөр одоо холлох тижээл ногоон тижээл гэдэг энгийн тарьсан тижээлээс 2-3 дахин юм тижээллэг чанартай ийм одоо ургамал. Тэгэхээр ногоон тижээлийн хамгийн сайн үр бол русский овёс гэдэг юм үр байгаа. Тэгэхээр овёсыг тариад ногоон байхад одоо хураахад малдаа өгвөл маш сайн чанарын одоо юм тижээл болдог шүү. Малын тижээл болдог. Овёсны үр болгон сайн ургана гэсэн үг байдгүй. Тэгэхээр одоо ялангуяа гаднаас одоо хараад мэдэх боломжгүй. Харин русский овёс нь баталгаатай маш харин ургах зүгдэг юм онцгой супер үр байгаа шүү. Баталгаа төр гэдэг нь Оросын холбооны улс болон Монгол улсын лабораторийн шинжилгээний дүгнэлтээр баталгаажаад ийм төлжилт гэж нэрлдэг дээ. Тэднээс нь ийм өндөр гэдэг нь баталгаажсан. Ийм сайн чанарын үр байгаа русский овёс нь. За тэгэхээр соёл бол өндөр буюу 95-99% байдаг гинэ. Харин зарим үрийн 12-20% л ургадаг гэсэн үр дүн байд юм. Өөрөлдөлд хүний нүдээр харахад ингээд хоёр үрийг харьцуулахад нэг ялгаагүй харагдаж байгаа мөртлөө. За русский овёс бол 95-99 соёлттой байдаг. Амжилттай ургадаг. Харин энгийн одоо бас гадуур зарагдаж байгаа ийм үр нь ойролцоогоор 20% хүртэл ийм бага ургадаг амжилтгүй байх тохиолдол. Гаднаас нь харахад зүгээр үр гэсэн мөртлөө баталгаагүй тийм тохиолдол байдаг. За энэ чи бас уширч анцтай юм байна. За тэгэхээр цэвэршилт масайтай хог ургамлын хольц байхгүй навч өргөнтэй багсайж ургадаг ногоо мас өндөр өгдөг гинэ. Хайсан нэмхэн идэ томтой гэдэг гэж. За Оросын Олимпийн ус бол Монгол улсын лабораторийн шинжилгээгээр батлагдсан гэж хэлсэн тийм ээ. Тэгэд хамгийн гол нь бас ийм юм байна. Гант төсвөртэй хангай говь хаач ургадаг гэдгээрээ хамгийн том давталтай гэж байна. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол альч сумнд тарьжсэн тэрнээс одоо хамаагүй хөрснөөс амархгүй гэсэн үг шүү дээ. Премьер Аграгийн хамт олон танд ийм үн төлбөргүй зөвлөгөө мэдээллийг өгөөд танд үйлчлэгийг үзүүлэх боломжтой. За гэрээт борлуулагч нар ихтэй учраас хөдөө орон нутгийн хэрэглэгч нар худалдаа авах боломжтой. Орон нутгийн унаанд бас тавьж өгд юм байна. Тэгэхээр малчид маань шууд малынхаа хашаа эсвэл энд энд шууд тариад тарьсан байгаа зургийг би үзсэн. Ерөөсөө яг гоё багсаагаад ингээд ургачихлаа. Тэр нь хурааж аваад ерөөсөө ногоон тижээл гэсүг. За сүүлийн үед нөгөө цутын асуудал байгаа тижээл айгаа хомсдож байгаа бол малчид өөрсдөө тарих тийм үзэгдэл байгаа. Тарихтаа хамгийн өндөр үр ашигтайгийн тарих хэрэгтэй. Тэр нь бол санал болгож байгаа нь баталгаатай үр. Русский овёсыг санал болгож байна. Premier Agro тийм ээ. За тэгэхээр хоёр салбартай байна. Инхчи худалдааны төвийн зүүн талд байрлалтай Premier Agro нэрийн дэлгүүр 1 гэж байгаа. За хоёрдугаарт инхчи худалдааны төв Оранж төв дотор Premier Agro нэрийн дэлгүүр 2 гэж байгаа. За энээс гадна Нарантул худалдааны төвийн гэрээд борлуулагч гэж байна. Инхчи худалдааны төвийн гэрээд борлуулагч байна. Хөдөө орон нутгийн гэрээд борлуулагч нар байна, тийм ээ. Та бүхэн 99 24 15 25 91 21 15 25 91 50 15 25 гэсэн дугаараас илүү дэлгэрэнгүй мэдээллийг аваарай. За бид Facebook-ын хэлчих хүмүүс нь сонирхоод идэм билээ. Надаас айгүйх асууж ясан. Premier Agro гэд Монголоор бичнэ. Өөрөөр хэлэх юм бол кириллэр бичнэ гэсэн үг. Premier Agro компани гэд. Тэгэхээр Facebook хуудас нь гараад ирнэ те. За манай нэвтрүүлэгтээ үрийн чанараас ургацын чанар гэсэн уриатайгаар Premier Agro хамтран ажиллаа. Баярлалаа. Баярлалаа. За нөгөө нэвтрүүлэг үргэлжилж байна. За коментор Баатар Баатар радио шинд дарханд явахгүй байна харж гинөө гэсэн мэн. Харж байгаа бид нар ажиллаж байгаа. Өнөөдөр 15 цаг гэхэд хэвэн болчих واخа гэсэн юм төлөвлөгөөтэй байгаа тийм ээ. За нөгөө тал нэвтрүүлгээр бид өнөөдөр маш ийм буянтай үйлчилгээ боيو те. Үрийн банк гэдэг ийм зүйлийн талаар ярилцж байна. Хуруу шилний хөвтийн талаар бас утгагүй ярилцсан тийм ээ. За тэгэхээр амьдрал дээр ийм тохиолдлууд ерөөхдөө маш олон л доо. Залуу хосууд ингээ гэрлээд нэлээд хэдэн жил болсон чинь хүүхэд гардгүй. Яг ингээд өнө бэлгийн амьдрал нь бол хэвэн байгаад идэг. Тэгсэн мөрчлөнгөөсөө бол хүүхдтэй л болдгоо те. Хүүхд гарах байгаа шалтгаанаа ингээд айл нэгнээсээ хайгаад хоорондоо муудалцах тохиол бас байдаг гэж байгаа байхгүй юу? Би өргөө, үгүй чи өргөө гэдэг ч юм уу, чи яачаад байгаа гэдэг ч юм уу, иймэрхүү тохиолдол маш их гардаг. Тэгээ сүулдэ бүр энэ сал сарнатери дулдаг. За бүр зарим тохиолдолд салаад өөр өнтэй сунгатай хүүхдтэй болсон тохиолдол ч гэсэндээ маш их байгаад идэг те. За тэгсэн чи эсрэг талд яах вэ гэхээр үнэхээр хайртай үнэхээр сайн хүн байгаад байдаг би тэр хүнээсээ салж чадахгүй байгаад байдаг тийм үнэхээр битээр хүүхдтэй болмоор байдаг тийм одоо тэгэхээр одоо яах юм чин айгүй хэцүү асуудал болчиход байгаа. Тэгээ сая угаасаа аргуман хэллээ шүү дээ. Монголд 10 хүний нэг нь өргөө байна гэж
Тэгэхээр дэлхийд дээр энэ чинь 6 онд төмийн нэг нэгдэг чинь энэ асуудал ерөөхдөө жоох нэмэгдээд ярих ёстой асуудал болчиход байгаа байхгүй тий. Тэгэхээр энийг шийдэх гаргалгаа нь бол Үрийн банк Тоонрис 2 одоо энэ юугаар аргаар бид нар шийдэж болох нэг зүйл байна. Яг зөв. Хосууд донорис аваад хүүхэдтэй болж болно. Тэгэхээр хүүхэдтэй болохын тулд заавал хайртай хүнээсээ салах шаардлагагүйгээр эр бэлгийн юм юм уу үндэс аль нь ч донор байгаа учраас тэндээс авах нь тэ. Нөгөө таны юм уу эсвэл хайртай хүний чинь нис шүү дээ. Одоо нэг одоо бид хосуудын нэг нь одоо өргүү байлаа гэж үү. Бидний нөхөд одоо донорис авчлаа гэхэд тэр чинь бид хоёрын л одоо нэгнийх нь 50% тосын дундын хүүхэд гэсэн үг шүү дээ тэ. За бүр бас нэг юм арга байна. За өөрх ихч дүүнэр юм ах дүүнэрийн бас үнэ хийсийг аваад гаргаж явж болно. Тэгэхээр яг дундын хүүхч болж эхэлж байгаа гэсэн үг шүү дээ. Утмын мэдээлэл хадгалах гэдэг шүү дээ өөрөөр хэлбэл. Тэгэхээр ийм байдлаар бас шийдэж болдог байх нь цусны төрөл биш, өргөмөл хүүхэд биш. Бүр яг одоо ах ихч дүүнэрээс аваад төрүүлэх боломжтой байдаг. Аа, за за. Тэгэхээр таны гэр бүлийн үр өдөн мөнгө гэсэн үг байна тийм ээ. Тийм байх тий. Яг Үрийн банкыг бизнес гэж харж байгаа. А гэхдээ энэ бизнес бол хүнд маш хэрэгтэй, буянтай, чухал бизнес аас тээ. Яг ингээд асуудал толгомдож байгаа гэр бүлийн хувьд бол одоо үр хадгалах үйлчилгээний талаар хэдүүлээ ярья. Үр хадгалах үйлчилгээний талаар. За, үрээ хадгалуулах нь яг тийм чухал юм уу? Яагаад чухал юм бэ тээ? Тэртээ тэр өргүүлэлт орчоогүй бол төмсөг өнгөвч ингээд ийм хэвий ажиллаад яваад иж болно штэ гэдэг ч юм уу тээ. За, тэгэхээр энэ үйлчилгээгээр яг яах гээд байгаа юм бэ гэдэг асуудал гарч ирж байгаа. За, бодоод үзье. Одоо хүүхдүүд 13-аас 11 наснда бэлгийн божилтод нэхэлдэг болчихжээ. За тэгээ 15-аас 16 настайд нь баг божиж гүцчээд байгаа гэж үзэж байгаа юм байна л да. За боли 18 нас хүрлээ. Насанд хүрлээ гэж бодъё тий. Бэлгийн божилт гүцчихсэн цэл залуухан залуучууд, бүсгүүчүүд байлаа гэж төсөөлье л да хэдүүлээ. Тэгэхээр мэдээж эсрэг хүсийн хүн дэ татагдна. Ирэн нэмэгтээдээ, эрэгтэй нэмэгтээдээ гэдэг ч юм уу тийм ээ. Тэгэхээр хуулиараа насанд хүрсэн тохиолдол гэсэн үгтэй юм чинь тий. Тэгтэл нэг сайхан залуу эсвэл бүсгүү гараад ирлээ. Гэхдээ та бид нар ч одоо нэг 18 настай хүнтэй яг сууж хүүхэд гаргахад бэлэн юм уу гэдэг асуудал гараад ирж байгаа. Ер нь хүн 18 20-од хүнтэй суухад ер нь яг бэлэн байд юм уу гэдэг асуудал те. Эндний цаана нөгөө гэр бүл төлөвлөлт гэдэг асар том асуудал бас яригдаад байгаа юм шиг байна. Харин тийм. Энэ дээр бас нэг би одоо яг мэрэгчлэлийн манай мэрэгчлэлийн судалдаг нэг сэдвийн хүрээнд бас нэг хэлмээр байгаа нь хүн ерөөсөө ийм тав тухам донтцсон. Донтоож явдаг. Яг үнэндээ дээр 100 жилийн өмнөөс бол 18 20 тоо яг гэр бүл үүсгэхэл тусдаа гарахнаас мөн шүү дээ. Одоо тэгсэн чинь 35 настай мөртлөө болоогүй байна гэдэг. Яагаад гэсэн чинь бид нар өөрсдөө ийм амьдралын юу тавьчих стандарт тавьчих. Би машинтай, би байртай, би ийм байдлаар сартаа 3 сая төгрөг, 4 сая төгрөгийн цалинтай ийм байдлаар хүрчиж л би ингээд болсон амьдрал гэдэг ийм одоо юу тогтоод шүү дээ. Босго өөрөлт тогтоод байна. За тэр босхын цаанд гарах уу гарахгүй гэдэг асуудал байна. Бид нар ингээд хүүхд чагаад сүүлийн үед төрөлт ингээд буурад байгаа. Яагаад төрөлт буурад байгааг энэ асуухаар эдийн засгийн асуудлаас болж ингэж яриад байна. Үндэ эдийн засгийн асуудал биш. Бид нар бол тэрнээс хэцүү нөхцөл төрдөг гэсэн. Бид нар бол өөртөө маш өндөр босго тавиад байна. Өөрөөр хэлбэл ийм л тухтай амьдралыг амьдралгийн бусдыг амьдрал гэхгүй гэдгээс болоод тэр амьдралдаа магадгүй ихэнх нь хүрхгүй. Ялангуяа энэ өмнө солонгосд их ажиглагддаг юм л да. Маш өндөр босго, маш тийм баян байх ёстой гэсэн ийм босго тавьчаад ихэнх нь тэндээ хүрдэг учраас өмнө солонгосын одоо нэг хэмхтээ дундчаар 0.69 гэдэг тийм үзүүлэлт төр дэлхийн рекордыг эвдчихэд байна. Бараг устдаж алга болж байгаа гэж хэлж байна. За ийм нь одоо юу тавиад байгаа те босго тавиад байгаа. Нэг ийм асуудал байгаа. Тэгэхээр залуудаа бид нар тэр за энэ өөр нэг асуудал залуудаа төрж чадахгүй байгаа. Одоогийн байгаагаар л 30 гарч ич нэлийн төрөх гэдэг шүү дээ. Бид нар өөрсдийнхөө хүсэж байгаа ингээд хэмжээнд төрөхийн тулд 10 жилийн болос 12 жилийн ерхий боловсрол эзэмшин нэг дээд сургууль эзэмшин магадгүй бакалавр хангалтгүй болчиход шүү дээ. Тэнгүүд магистр эзэмшин хичиж бараг за магадлалаар гайгүй яг үсэт байгаа амьдралдаа 50% магадлалтай ч юм уу хүрэх гэдэг. Энэ их цагийг, энэ их одоо цагийг бид нар юунда одоо ирээдүйдээ амьдрах амьдралдаа ингээд зориулаад хөрөнгө оруулаад байдаг гэх юм уу? Эндээ зарцуулаад байдаг. Тэр хооронд нь бид нарын нас явцсан байдаг. Харин тийм нэг асуудалтай тий. Одоо жишээ нь чиний яриад байгаа юм чи би сууж ийн л та. Би ч одоо ингээд 30 настай. Өмнө нь би нэг төрсөн. Аа тэгээд төрөөд хүүхэд маань интцэн.
Тэгээ одоо би ингээд дахиад жирэмслэе гэхлээр нэгдүгээр надад маш их айдас байгаа. А хоёрдугаар одоо яг нүүнө босгочих нь л байгаа хгүй тий. За би ямар ч лээс нэг юм тогтмол орлоготой бай. За одоо ингээд удахгүй би гадагшаа явж сурна гэж төлөвлөж байгаа. А юугаа ахиулъя тий. Бакалаврын зэрэг ахиулаад магистр болъё гэдэг ч юм уу. Тэгэхээр ингээд нэг юм яалтчгүй чиний ярьж байгаа шишээ чинь ордоч ингээд энэ дээрээ суугаад байгаа хгүй. Яг ийм жишээ бол Монгол ер нь олон байгаах. Ингээд нэг юм зорил юу тавьсан? Босго тавьсан. Тэрэндээ хүрэх гээд хүрэх ч юм уу хүрэхгүй ч юм уу тэгээд яваад байдаг. Тэр хооронд 30-40 хүрцгийг хүрчээдээ тэгээд. Тэгээд тэр 30-40 хүртлэх хөөгөө төгөөд бас яг тэр төвшөнд хүрч ийн үгүй гэдэг чинь бас. Бас энэ тийм. Нөгөө асуудал байгаад байдаг тийм. Гэтэл яг ингээд бид нар чинь биологийн бүтээгдэхүүнүүдтэй. Яг бид нар биологоос бол 18 татаа төрөөгээд одоо бүтээсэн зүйлээд л бид нар ингээд хүчээр энийг хойшлуулж байгаа тийм. Хүчээр хойшлуулгаад байгаа. 18 татаа төрөө 18 татаа төрхөн юугаараа давуу талтай юм бэ гэдгийн нэг жишээ дурдъя л да. Ийм юм бэлээ. Эхийн сүүний гарц, эхийн сүүний уураг, за сүүний чанар гэж нэг юм яригддаг баг тий. Тэгвэл 18 настай та төрсэн эмэгтэй хүний сүүний уурагийг 30 настай та төрж байгаа эмэгтэй хүний сүүний уурагтай харьцуулаад үзлээ. 20% байгуул юм. Өөрөөр хэлэх юм бол чанар нь хүртэл ингээл буураад. Тийм, өөрөөр хэлэх юм бол бид нарын биолог, физиолог одоо юу гэж хэлж ийн гэхээр 18 татаа төрөх юм бол чи хүүхдийн хангалттай сайн уургаар тэжээж чадна шүү. За энээс хойш яваадах юм бол тэр хийхин сүний найрлаганд байгаа уургийн хэмжээнд багасаад яваад идэм байна гэдгийг яг манай Монгол судлаачид гаргасан байна. Чанар ерөнхийдөө муу тод. Оргил үеийн эмэгтэй хүнд 25, эмэгтэй хүнд 22 гэдэг ийм нас байгаад байна. Яг одоо биологийн хувьд хамгийн ингээд оргил үеийн тийм байгаад байна. Гэтэл яг тэр үед хөөхөн ингээд гоё сураад явж байгаа шүү дээ. Бүдчээл гэх юм би яг л бүдчээж явж ирсэн. За фикт 23-т одоо аа болж ирсэн юм байна хаах. За тэгээд нэг талаас үйдэнгийн хөрхөн охтой залуучууд байгаад байдаг. Цэл залуухан байдаг. Гормон ялгараад байдаг. Байгаль дэлхийн намайг ингэж яг одоо аа болоо гэд тохирчод байдаг. Үерхчмээр байдаг, шохоорхоод байдаг. Гэтэл нөгөө талаас санхүүгийн асуудал байна. Мэдлэг боловсрал илүү эзэмшмээр байна. Тэгэхгүй бол яг өөрөө хүссэн энэ тавиад байгаа энэ одоо юунда тий босгондоо хүрхгүй байгаад байдаг. Нэг юм асуудал гад тань. Тэр оюутан байхад хүүхдэрээ хүүхдтэй болсон гэдээ найзууд тажиуд живхсүү одоо мацтал одоо өстө яг мацтал гэх юм уу. Шант ингэж явж идэг шүү дээ. Тэгэхэд одоо хүнтэй гэрлээгүй хүүхдтэй болоог найзууд ямар ч санаа зовох асуудалгүй дураараа зугаалж ингээд яваад байдаг. За нэг юм дүр зургууд ажиглагддаг. Өөрөөр хэлбэл сурч боловсроод тодорхой хэмжээнд цалин өлтөгөө залгоод амьдралд хөлөө олсныхаа дараа гэр бүл зохиол арай доктортой гэрлэлт болно. Зарчмын үед тийм. Нэг их учиргүй байр орон сууц авсны дараа биш юм аа их ядаж хүүхдийнхээ сүү хувцс живхнийхэн мөнгөнд санаа зовдохгүй болчиход хүүхдтэй болтол өг нь бол таатай. Таатай байгаад тийм. За. Өг нь бол гэдэг ааш тийм. За, манай нэвтрүүлгийг Мандала Гарден дэмжин ажиллаж байна. Мандала Гарден цогцлбор хороолно. Солонгос дахь монголчуудад зориулсан онлайн танилцуулгыг хийж байгаа тул пэйж хуудас болон 7575 8000 гэдэг утсаар холбогдоод дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. 7575 8000. Гэр бүлтэй үлдэх үн цэнтэй хөрөнгө оруулалт Мандала Гарден. Баярлалаа. Манай нэвтрүүлгийг Мандала Гарден дэмжиж ажиллаа. Баярлалаа. За. Ай, сонирхолтой ч юм. За ингээл гэр бүл төлөвлөлт ярих юм бол энэ асар тусахгүй нарийн сэдв тэ. За тэгтээ өнөөдөр ч юм бид хацахгүй. Одоо яг ингээд би болохоо мэрэгжлийн гэх юм би ч хүн ам зүйч мэрэгжэлтэй тэгээд мэрэгжлийн тал руу хацаачих гээд байгаа. Гэхдээ өнөөдөртөө гол төлөв үрийн банкны талаар нь илүү ярина тэ. За тэгэхээр гэр бүлийн төлөвлөлттэй төрөлтийг бол хамгийн зөв төлөвлөх хэрэгтэй гэдэг аа. За нийгмийн амьдрал тухайн хүнийг 18 таада эсвэл 20 таада хүүхдтэй болохыг дэмжихгүй байгаа даа тийм манай нийгэмд бол ялангуяа за тэгтэл ихэнх нь өөрсдийгөө одоо яг нөгөө яа гэж байгаа санхүүгийн асуудалтай иймэрхүү байгаа хүмүүс амьдрал зохион гэхээр бас энэ нөгөө докторгүй гэр бүл салд гэдэг нэг аимшигт юм руу чиглүүлчихэд байгаа тийм за боломжтой байлаа хүүхдүүдээс нь гэсэн дээр нь л айгүй хэцүүл нийгэм байж тарлаа л да. Сайхан одоо нэг юм хүнтэй суулаа гэж бодъё. Гэтэл залуу халуунаасаа хүүхэд асарч өнгөрөх хэрэгтэй болчиход байдаг тий. Одоо ингээд нэг эмэгтэй хүний хувьд бол хүүхэд төрүүлээ гэдэг чинь ер нь л нэг 5 жил баг гэртээ сунаал гэсэн үг шүү дээ. Тэгээд насан турш өө ер нь асуудал тосго нэмэгдээ л яваа. Ёстой хэцүү. Би бол одоо ингээд нөгөө хүүхэд
байх юм бол төрүүлэх юм бол цаалтай нэг 5 жил ер нь ноцтолтой суух байхаа. Зарим хүмүүс ч юм бол айгүй зоригтой хүүхдээ ингээд цэцэрлэх төгчөөл тэгэл ингээд амжуулаад ингээд гүгээд идэх шүү дээ. Надад бол тийм сэтгэл зүй байж чадахгүй хаа гэж би бодоод байт. Гэхдээ цэцэг би надад сонирхолтой санагддаг. Хүн хүүхд төрүүлэхгүй бол өөр юуны төлөө амьдрах юм бэ? Надад зүгээр юм ингээд нэг юм сонин надад санагдаад байдаг юм л та. Зарим хүмүүс ингээд энэ чинь ингээд хэцүү. Угаасаа бид нар яг ийм юмыг туулах гэж эцэг их болох гэж зориулагдсан биологийн бидүүд байтал бид нар ингээд нийгмийн ингээд ойлголтууд үн цэн гэх юм уу нэг юм байна. Бидний нийгмийн хэмжүүр гэдэг. Тэгээ тэр нь ингээд бүр аим өндөр босгоод тавьсан. Одоо тэр бидний тавьад байгаа босгыг 100 жилийн өмнө бий бол бүр ингээд галзуурч юм уу гэмээр нэг утгагүй зорилтууд ингээд өөрөө тавьсан та. Би ингээд ийм юм мэддэг болно, тийм юм мэддэг болно гэдэг сэргэжилнэ гэдэг юм. Ийм ингээд одоо юг одоо босгоодыг өөрсдөө тавиад байгаа. Ер нь бол хүн ерөөсөө юу юм бэ? Донддаг юм байна. Одоо юунд донддаг? Тав тухын донддаг. Улам донцоор байгаа. Улам л донтно. Инээс илүү тав тухын үйл тэрэндээ улам дондоод хүүхэд юу гай юм бэ? Ядаргаад энэ тав тух алдагдуул гэх мээр. Тэгээ харин тийм хүүхэд нь мөхөж байгаа. Инээс болоод мөхөж байгаа гэж үзэж байгаа тийм. Хүү амтч тол ерөнхийдөө. Аха. Юу л да. Харин ийм учраас л энэ бизнес чи айгу чухал болчиход байна. Нэг шиг л болчиход байна л та. Тийм. Би одоо ингээд залуу халуун насаа тийм ингээд сурч боловсроод ингээд жаргалтай, зугатай энэ тэнүүгээр аялсан шиг ингээ өнгөрүүлчмээр байгаа хгүй. А гэтэл намайг нөгөө нэг тийм юу ч хүүхд чи хүлээгээд ээж ингээ байхгүй шүү дээ. Тэр хооронд нөгөө биологийн хувьд бид нар ингээ хоцроод яваад байдаг тийм. Ууг нь бол 22 25 таадаал гэрлэн хамгийн супер гэдэг тал тэр хооронд ч нэ одоо боловсрал эзэмшгээд амьдралаа зохицуулах гэдэг дүнгэж хүл тавьж эхэлж идэг нас тийм. Аа. За энэ хоёр талаас нэг ийм асуудал байгаад байдаг. Тэгэд хүмүүсийг одоо үгүй одоо түргээд төрүүлж болохгүй шүү дээ. Тэгэхээр би харин яг ингээ үнхээсээ аваад хадгалуулчмаар байгаа. Аа яг зөв. Тийм үнгээсээ аваад хадгалуулчихвал энэ яг миний шийдэл болох гэдэг. Яагаад гэхээр одоо би ингэж надад маш их эрсдэл байгаа штеп. Би одоо жишээлбэл нүүнэ давны синдром байгаад байгаа штеп. Хойлоо давны синдром дээр ярьчихсан штеп. Давны синдромтой байх магадлал ихийн насаас хамаардаг аа. Энэ нь яадаг вэ гэхээр судалгаа хийсэн штеп тий. Аа 20 биш ээ. За яа нарийн манайха тоо санахгүй шүү. Гэтэ барах цагаар хэлээ. 20 наснаас өмнө жирэмслэх юм бол давны синдромтой хүүхэд төрөх магадлал 1501 гэж байгаа хгүй юу? Аа тэгвэл 40-оос хойш жирэмслэх юм бол энэ давны синдромтой хүүхэд төрөх магадлал юу лээ 151 болж илүү. 100-101 болж исэн. Бүр 101 болж бүр ихсэжсэн гэсэн үг шүү дээ. Тэгэхээр миний нас ахих тусмаа надад ямар нэг юм өвчин эмгэг гарч ирж магадгүй, би аваар асуулт өртөж магадгүй тий. Би өргөө болж магадгүй. Тэгэхээр энэ зүйлүүдээс урьсан сэргийлэхийн тулд ийм үйлчлэгээ одоо л нилийн газар авч ийна. Шийдлэн тийм. За угаасаа одоо яг хүмүүс ингээд хоёр хуваагдналт энэ айгүй имзэг сэдв. Төрхөө болло төр гингүүт юуч болоогүй штэ гэдэг. За тав тухыг нь одоо алдагдуулна гэвэл би одоо бид нар одоо хүмүүсийн тав тухыг алдагдуулдаг хин бэ гэдэг юм бол. Тэгэхээр энэ хоёрын хооронд ингээд асуудал үүдэг. За том зургаараа хүн ам зүйч зүгээр ингээд л дүгнэж байгаа л гэж хэлэх гэдэг. Ерөөсө тав тухаас болоод бид нар ингээд тав тухыг улам ингээд нэмээд донтоод явдаг учраас энэс болоод хүмүүс төрхөө болчиход байна. Ингээд яаж шидэх вэ гэдэг гар цайж байгаа болохоор л энэ зүйлүүдийг бас хүндэж яриад байдаг. Тэнгүүт одоо Монгол энд бол бас нэг хэд нэг юу байна. Комментууд байна. Ингэсэн байна. Сайн бацхан уу? Одооний хүүхдүүд энэ талаар сураад ажилтаа болчиход хүүхдтэй болно. Эдийн засаг ба манай улсад улсын байдал онцгүй байна. Тийм болоогүй. Тийм болоогүй. Хүүхдэрээ хүүхэд болохгүй гэж манай хүүхдүүд ярилцаж байна гэж. За энэ дэр Касуюри биологийн биед гэвэл адгуу самтнаас ялгаа юу байх вэ гэсэн байна. За дөрөв биологийн юм адгуу самтнаас ялгаа яг хүн бол нийгмийн амьтан мөн л ахалтаа. Энэ дэр бас олон одоо үнцэг гарч ирэх бах те. Энэ дэр яг ингэ мэтгэлцээ болох байх. Мэтгэлцээ болох байх. За би бол яг хөөтэй. Би хүн амзууч болохоор ингээд хамгийн сэтгэл өвтгдөг гэх юм уу хүн төрлөختний одоо урдтаа тулаад байгаа нэг асуудал бол энэ төрөлтийн мөхөлдөн байхгүй. За энэ хамгийн ойрхон хаалгадагчсан байх ус бол Солонгос энэ Солонгосын асуудлыг яаж чадхаа мэдэхгүй байна. Италийн яг энэ цагаачдыг одоо асуудлыг шийднэ гэж гарч ирсэн одоо ерөнхий сайд нь гарч ирэнгүүтээ бид нар 2023 онд багтаа 400 мянган цагаач авна гэд зорилт тавьж байна. Яагаад тэгэхээр хүмүүс нь төрхөө болцсон. Хүмүүсийг түргээд тэднээс чинь хилж чадахгүй шүү дээ. Түргээд. Нөгөөдөл нь танараас л болж бид нар ийм байдалд орлоо. Биднийг тав тухтай байлгаад өгөө босчихгоод байдаг. Нэг иймэрхүү байдал байгаад байгаа. Ерөнхийдөө нөхцөл байдал. За аргун бол яг мэрэгжлийнхаа үднээс харж байна. За би мэрэгжлийнхаа үднээс харъя л да. Би биологч хүн тий. За. Биологт юу чухал юм? Ер нь бол амьд явж байгаа амьд биетэд юу чухал юм? Үр удмаа олдох чухал шүү дээ.
За тэгтэл энийг ингээд барьж аваад яг одоо ингээд би жирүүлсэн бол чи яг одоо хүүхдтэй гарах чи гэхээр надад нэг нэг асуудал. За тав тух гэхээсээ илүү энэ айдас байгаа даа байхгүй юу? Одоо өмнө нь миний тохиолдол бол яаж тий би ингэж хэлэх дурггүй л дээ. А гэхдээ эмчнэрийн хайхрамжгүй байдлаас авсан байхгүй юу? Би зүг зүгээр хүүхдтэй 10 сар тэгээд эмнэлэгт яваад оцсон. А эмчнэрийн хяналтанд байсан. А гэтэл намайг нөгөө нэг ахлан төрөгч гэдгийг одоо юу гэдэг хайхрамжгүй байдлаас олоо төрүүлэхгүй удаасаар хагаад миний хүүхд бүтцэн л байхгүй да. За тэгэнгүүт надад ин айдс үүсэж байгаа. Одоо ингэдэг дараагийн төрөлтөн дээрээ Монголын нийгэм, Монголын эмчнэр ийм байх юм бол би яг хиндээ итгэж яах юм бэ? Би гадагшаа явж төрөх юм уу гэдэг ч юм уу те. Иймэрхүү асуудлууд ингэ толгомдож байгаа учраас энэ яалтчгүй бас ингэ зүгээр нэг та нар төргээд шахчих чадахгүй ийм зүйл болчиход байгаа байхгүй юу? За за эргээ сэтгэв рүү орё. Харин тийм энэ ингэ жишээ болгон дээр маш ийм эмзэг сэтгүүд одоо нэг ийм үг гэдэг шүү дээ. Хин хэлээд нэг хүний одоо асуудал бол нэг хүний одоо үхэлх юм асуудал трагеди буюу одоо гамшиг олон хүний асуудал статистик гэж ярьдаг. Тэгээд статистикээр ингээд яриад одоо яриад төрөлт буураад байгаа юм. Энэ дэлхийн нийтийн асуудал болсон юм аа л гэдэг тухай. Энэ үнцгэсний ярьж байгаа шүү. За. Бүр дайлагаад хувийн асуудал руу орчлаа. Нийлэн бас сонь сонь сэтгэлдүү хацаж байна. Том зургаараа хизээ нэгэн цагт хүн төрөлхт өгөх нь ойлгомжтой. Яг л динозавр устж үгүй болсон шиг тэртээ тэргүй хэдэн зуун сая жилийн дараа устгах нь ойлгомжтой байхад дими зүйл санаа зовоод юу хийх вдэ? Мөнхийн зүйл үгүй ээ гэж Казуя Юри бичсэн мэн. За Казуя Юри дөрөв гол санаагаа хэлсэн баг шиг байсан. Хэр юу хэрэ бид нар биологи амьтад гэвэл адуус амьтнаас ялгаа юу аах вэ? Би бол зөрүүлэт асуумаар байна. Бид нар адуус амьтнаас заавал ялгарах хэрэгтэй юм уу? Бид нар биологийн биет нь үнэн шүү дээ. Юугаар өөр. Би бол одоо боддог намайг одоо ингээ харааж магадгүй гэхтээ өөрийгөө би зөвөрл халдсан сармагч нь л гэж боддог байхгүй юм. За яг тэ нэг технологи ашигладаг сурцсан. Чүүчүүд нэг жоохон аюухантай. Тарин жоохон ажилтдаг. Ялгаагүй л биологи амьтад юугаар ялгараад хүн гэж ялгараад байна. Дээрэс нь чинь бид нар биологи амьтад хүүхд төрөл хүсч үрчхийн төлөө болсон болохоос тав тухтай бай гэж энэ дэлхий дээр одоо заяасан юм шиг би одоо ингээд хүмүүс хардаг болчихжээ гэж бодоод энэ бол гэхдээ миний мэдээж хэрэг үндсэг застай. Үнэн мэнэ. Японы цуунуудаас хамтран ажиллаж байна. За цуунуудаас энэ эрүүл мэндийн тас юм байлээ. А өнөргүй амтгүй хиншүү гаргадгүй хамгийн өндөр Е витамин агуулмжтай гэж байгаа. За ингэсэн 100% Японд ургуулсан будааны үр болон хэвгнээс ямар нэгэн химийн бодис ашиглахгүйгээр гаргаж авсан органик бүтээгдэхүүн гэж байгаа. Бид нар будааны тос гэхээр энийг ингэж ойлгох юм байлээ. Тэр будааг ингэж няцлаа, тэр будаанаас тос гаргаад авчин гэхээсээ илүү одоо нэг жижигхэн нэг юм будааны нэг юм шиг байла л да. Тэрийг бүр ингэж томруулад арахаар тэр чинь дотор 2-3 бүтцтэй тий. Ингээ гадуур нь хайлсмаасаар бүрдгүй бүрэгдсэн байт юм байна. Тэгэхээр будааны яг тэр нөгөө нэг үрийн хэсэг нь дотор талтай байж байгаа шүү дээ. Тэр үрийн хэсгийг гадна талаар нь одоо энэ нөгөө нэг юу атсан байж байгаа. Бүрэгдсэн байж байгаа хальс хоёрыг нь ингэж нөгөө нэг яг хими одоо ямар ч хими юу бодис ашиглахгүйгээр шахаж аваад тэгээ тэндээс нь тос авдаг. Тэгэхээр энэ юу гэсэн үг юм гээд тэгэхээр одоо жишээлбэл ингэж байгаа 365 кг будаанаас ердөө л 3.5 кг тос гардаг гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр нийтлэн их будаанаас гаргаж ав шахаж гаргаж авдаг юм гэдэг юм байна тийм. Ердөө л 1% тос олж гардаг ийм тос гэсэн үг. Тэгэхээр хамгийн үнцэнтэй ердөө 1% ийм нэг нүд цонх гаргаж авдаг гэж гаргаж авдаг тийм тос юм байна. За тэгэхээр энэ биднэрт яагаад хэрэгтэй ингэ тэгэхээр цууно Япон будааны тос нь өндөр хэмд төсвөртэй мэн л да. Одоо жишээлбэл 254 хэм хүртэл халаахад ямар ч аюулгүй гэж байгаа байхгүй. Гэтэл нөгөө нэг бусад юунууд чинь хэргэлдэх тоснууд чинь айгүй баг градусд шатаад, уруулд ороод, өтгөрөөд бидний эрүүл мэндийн сөргөр нөлөөлөд идэг тий. Тэгэхээр бид нар нөгөө нэг пилетик залгаал ингээл хоол ихгээл юугаа асаалаа. Пилетик асаалаа тий. Тэр нэг 220-аас 230 хэмдэл хүртэл халдаг гэж байгаа. Тэнгүүд Япон будааны тос цууна нь болохоор угаасаа 254 хэм хүртэл хэрэглэхэд ямар ч асуудалгүй гэж байгаа учраас бид нар энийг сонгох юм бол эрүүл мэндэд нэлийн том хөрөнгө оруулалт хийж байгаа гэж харж болно. За тэгэхээр хүүхдүүдэд Япон улсын сургуулийн бүх оролцогч нар цууно тосыг хүүхдийн эрүүл мэндийн ашиг тустай гэдэг онцлсан байдаг. Тэгэхээр Японд ихэвчлэн сургууль цэцэрлэгийн цэргийн баасуудад энэ хоолыг хийхэд хоол ихт цууно тосыг ашигладаг. Ийм төрлийн тосыг ашигладаг юм байна. За тэгэхээр бидний хөрвслийг багасгах үнэр амт байхгүй, зүр сусны өвчин, цус харалтаас урд сэргэлэн, дархлааны системийг нэмэгдүүлж өгөн тийм ээ. Арьсны эрүүл мэндийг хамгаалан гэх мэтчлэн маш олон давуу талтай юм байгаа даа. Тэгээс сүүлийн үед нөгөө бид нар хүүхдүүдийн тархалтыг бол ярихгүй байх аргагүй болсон шүү дээ. Тийм маш их чихэр хэргэлж, сахар хэргэлж, буруу тос хэргэлж, тэрнээс болоод маш их тархалж байгаа. Тэгээ энэ дээр цууно тосчийн маань ийм компанид ажил өрнүүлж байгаа юм билэ. Хүүхдүүдийн эрүүл мэндийг чиглэсэн.
За тэгэхээр илүү дэлгэрэнгүй мэдээллийг 720211 гэдэг дугаараас авнаа. 720211. За мөн Цууна Япон тос гэдэг Facebook-ос сайх юм бол social хайг нь гарч ирэн та тэндээс илүү гоё дэлгэрэнгүй мэдээллийг аваарай. Манай нэвтрүүлэгтээ Япон будааны тос Цууна хамтран ажилласан баярлалаа. Баярлалаа. За нөгөөдөл нэвтрүүлэг өргөлж чинь яг ид гал. Гал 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 гарч байгаа. Тэр зохиолоо одоо мар барахчгүй юм шиг байна. Хувийн амьдрал руугаа хилхий яваад. За яг ялтчгүй нөгөө би яг энэ чиглэлээр судалгаа хийгээд гэх юм уу ингээд судлаад ингээд 10 20 жил болцсон болохоор ингээд энд амар тийм юу хөдлөд байна л да. Одоо дур хөдлөд гэх юм уу. Дур хөдлөд байна л да. Ер нь бол амар маш чухал асуудал гэж боддог. За Касуи юу шиг хардаг хүмүүс бол маш олон ийм хүмүүстэй маш олон ярьсан. Энэ одоо сэдвэр олон хүнтэй мэтгэлцхийг хүсээд яриа өгдөж ингэж ярьж исэн. Тэгээ ихэнх нь үгүй яа гэвэл мөхөл мөхөн л эцтэй гэж ихэнх нь яриад байгаа. Бас их сонирхолтой. Өөрөөр хэлбэл тав тухыг ерөөсөө солихгүй л гэсэн санаал явж ах шиг байна л та ер нь тав тухыг те. За тав тух гэж бас томьёолох нь бас зарим хүмүүс муухай санагдаж магадгүй. Би тэгж томьёолоод байгаа шээ. Өөр үнсэг бас байж магадгүй. Адгуу самтнаас ялгарах шаардлагагүй гэвэл аратан амтчиг харгас байх хэрэгтэй болно. Арслан барш шиг хайрлах сэтгэлгүй болно. Хүн чанар сэтгэл үгүй болно. Зориг үгүй болно. Адгуу самтнаас ялгарахгүй амьдрья гэд идчихэд уучхад үржчихэд байж бай гэвэл бүх хат суурингаа устгаад бүгд эзгүй тал дээр ховцгүй амьдрья гэж Касуи Юри бичсэн байна. Гэхдээ нийт талаас нарахаар хүмүүсийг адгуус биш гэдгийг яг яаж батлаад байгаа юм бэ? Энд чи өдр болго аимшигтай аимшигтай хэрэгүүд гарч штэ. Одоо яг би л яг энэ талаас нарах юм бол хүн бол нэг тийм амир сонгигэрэлт хүрсэн нийгмийн нэг тийм лаг өндөр төвшнээ гэж бараг боддгоо хардггүй. Мэдээж хэрэг адгуус амьтан гэх юм уу ихэнх амьтнаас бид нар ялгарч байгаа зүйлүүд бол байгаа. Гэхдээ Касуи Юри бид нар ялгархын тулд амьдраагүй шүү дээ. Бид нар ялгаатай байхын тулд хүн байгаад байгаа биш. Ялгаатай яриг эфиртэ авчрах уу гэх юм. Ялгаатай байхын тулд бид нар ингээд зориод амьдраад байгаа биш. Угаасаа амьдрал 2 тэрбум жил үргэлжилж байгаа. Амьдралынхаа турш бид нарт ганц л зорилго байгаа. Тэр нь үүсч үржих, амьдралыг хөргөжлүүлэх гэсэн зорилготой амьдарч байгаа. Тэгэд адгууснаас ялгархын тулд бид нар одоо хүн төрлөختнийг устгах хэрэгтэй гэж бодож байвал энэ мэдгүй надад бол их сонирхолтой бас харах үнцгүй. Мэдээж хэрэг ийм харах үнцгтэй хүмүүс бол бэж болно. Болно бид нарыг үхсэхгүй хүний эрх ийм одоо харах үнцэг нэлээд их дэлгэрэнгүй болчиход байгаа. За боли би ингээд хүүхдэд амьдрах ёстой балан юм байна гэдэг. Гэтэ цаана яваад байгаа зүйлийг бид нар бас буруу томьёолж хийж магадгүй. Хүн амцочод тав тухандаа ингээд юу яагаад байна аа? Дондод байна аа. Улмал их тав тухыг хүсэх болно. Бид нар одоо ингээд би жишээ ингэж байгаа маш юунд одоо ингээд түлхүүрээ ингээд энэ тийм тавхаас салхуураад зур хуруугаар ингээд уншдаг болчихсон гэдэг машин зүйл бүх юм болчихсон гэдэг. Улам л юм тав тухынд ингээд дондоод байгаа хгүй те. Тэгээд илүү өөр зүйлдээ цаг гаргахыг хүсдэг гэх юм уу. За ийм болох хэрээр бид нар хүүхдтэй болохыг одоо улам баг хүсдэг болж байна. Бид нар ийм өндөр нэг талаас бослог босох тавьж байна. Энэ босохтой хөрхийн тулд маш их одоо биологийн насаа хохироож байна. За энийг шийдэх нэг арга нь үрийн банкал гэж өнөөдөр яриад байна л да. Яг өнөөдөр үрийн банк үрээ хадгалчихвал ийм зөвхөн эмэгтэй хэлдэггүй. За илүү үн цэнтэй эмэгтэй одоо яа гэвэл эмэгтэй хүн 30 настанда аль хэдийн талаас хийгээ чанартай үнгээсээ үлдэрхэл дууссан байдаг тийм. За энэ үедээ яг үнгээсээ хадгалчихвал дараа нь хэзээ нэгэн цагт мадгүй хүсэж байгаа одоо санхүүгийн эрхчлөө гэх юм уу хүссэн зүйлдээ орчвол нөхөд хүүхдтэй болох боломж чаддаг шүү. Бас нэг энэ дээр бас нэг сонирхолтой үнгээсээ хадгалуулахын нэг гоё юм нь сүүлийн үед хийгдэт байгаа. За хүүхдгүү 30 40 хүрчлээ. 30 35 хүрчлээ. 2 үндгийнс юм уу 3 үндгийнс хадгалуулчихад ихэрлүүлчихдэг болсон. Аа тийм. Сүүлийн үед хүмүүс яг энэ үндгийнсийг олноор нь авчаад зэрэг байлгачаад ингээд ихэрлүүлдэг болоод байгаа тийм. За нэг юм бас арга байгаа. За тэгэхээр одоогийн яг технологиор бол эр бэлгийнс үндгийнсийг хадгалуулахад 10 жилийн дотор зүв зүгээр байна гинэ. 10 жилээс цаашлаад явчих юм бол чанар нь муудах гадтайдаг. За гэхдээ 15 жил дотор бол гайгүй амьдрах чадвартай байдаг гэж мэрэгчлэх үздэг юм байна. За онлайн хэсгээ дуусгая. За одоо практик руу орё. За 1978 оны 7 сарын 25-нд Англи улсын Олмети химийн хэм хотод Луиза Джой Браун гэдэг нэртэй юм охин төрсөн. За энэ охин бол хуруу шилэн дотор үр тогтоож төрүүлсэн анхны хүүхэд юм байна. 1978 онд анхны юм хүүхэд төрсөн байна тий. Тийм байна. Одоогоос бараг 50-аад жилийн өмнө гэсэн үг юм уу тий? 40-ийн жилийн өмнө. За түүний ээж нь өндгөвчний сувгийн бүглэрэлтэй байсан гинэ. Тэгэд ийм учраас 9 сарын өмнө одоо ихийнх нь үндгийн эсийг авч эцгийнх нь өрийн шингэнтэй нийлж холиод ингээд үр тогтоосон байт юм байна. За тэгэхээр энэ үйл явдал болохоор хүн төрөлхтний түүхэнд
өргүүдлийг эмчлэх юм цоо шин хуудсыг нээж үсэн ийм үйл явдал болсон. За, үүний дараагаар ямар ч юм гэхэлэр 1984 онд Калифорнид нэг эмэгтэй донорын үндгийг ашиглаад хүү төрүүлсэн байт юм байна. 84 онд. Тийм 84 онд. За, өөрөөр хэлэх юм бол 6 жилийн дараа гэсэн үг тийм. За, тэгвэл дахиад 10 жилийн дараа юу болсон гэхээр Италид 62 настай эмэгтэй донорын үндгийг нөхрийнхөө эр бэлгийнстэй нийлүүлж яагаад хүүхэд олж исэн байна. 62 настай та. Тэгэхээр үнэхээр энэ үрийн банк гэдэг зүйлийг ашиглаж чадах юм бол бид нэр одоо тэр нас хамаагүй болчлаа шүү дээ. 50-та давна уу, 60-та давна уу хамаагүй, зүгээр амьдрал нь тэр хүүхдийг одоо ингэ дүүнэг хангалттай хэмжээнд аваад явчихар боломжтой болчих юм бол 60 настадаа ч гэсэндээ хүн хүүхдтэй болж байгаа байхгүй тий. За, тэгвэл 2024 оны 1 сарын 1-ний байдлаар дэлхий дээр хуруу шилний аргаар төрсөн 8 сая хүүхдэд. Ийм сонирхолтой мэдээлэл байна. Статистик гэх юм уу тий. За, энд нэг асуулт байгаад би хариулчаад яг туслая гэж бодож байна. Дөлгөө мүлгөө ингэсэн байна. Тав тух гэхээс илүү хүүхдийнхээ ирээдүйд маш их санаа зовж байна аа, аргуна гэсэн байна. Би ингэж бодож байна. Яг одоогийн бидний амьдарч байгаа нийгэм бол дэлхийн түүхэнд хамгийн тав тухтай юу нийгэм. Ягд бид нар ийм хэцүү болоод байгаа юм шиг мэдээлэл байгаа гэхээр сенсацлт гэдэг одоо дугаар байгаа. Тэр нөгөөдлийн сенсацлт гэдэг дугаар байвал яг энэ дээр илүү тодорхой ярьсан байгаа шүү. Тийшээ ороод сонирхороо. Өөрөлдвөл бид нар хиймлэр бүх юм болохгүй байгаа юм шиг мэдрэмжэнд бид нар автчаад байгаа шүү. Энэ тухай бас сонирхоод үзвэл илүү дэггүй. Аа, яг одоогийн байгаа амьдарч байгаа нэг юм бол дэлхийн түүхэнд хамгийн ад жаргалтай цаг үе мөн мэдээж хэрэг эрсдэл байгаа юу? Би эрсдэл байхгүй гэж хэлээгүй. Гэхдээ түүхэнд харьцуулахад хамгийн цайхан цаг үедээ байгаа. Өөрөөр хэлбэл энгээс хэцүү үед танаа авэж имэнэр чинь төрж исэн байхгүй даа гэж хэлж байгаа юм л та. Тийм. Төсөлдсгүй хэцүү амьдралаар амьдчихад байхад. Аа, баг байхад 18 хүүхдтэй заяа. Тэгээ ингээд мотоцикл дээр хүүхдүүдээ суулгах та, мотоцикл дээр багтахгүй штэ. Тэнгүүд ингээд мотоцикл дээр ингээд юм урт банд тавьж байгаа хүүхдүүдээ аргаш нь ингээд нэг болоод учраас. Тэгээд яг хаа саяны хэлсэн дээр аргуна надад нэг юм санаа байна. Аа, бид нар айгу залхуу болчихжээ. Ямар нэг юмнаас айгу амтгай шийдэмт оо тийм нэг шийдвэр гаргах чадваргүй болчих. Заавал хүмүүсээр шийдүүлэх гэдэг. А одоо удирдахчдаар шийдүүлэх гэдэг. Өөртөө хаяж амьдрахыг те тав тухтай байхыг хүмүүсээр шийдүүлэх гэдэг. А тэгвэл бид нар дээр ямар нэг асуудал бол бүх цаг үед байж л ирсэн байсаарч явах болно. Энийг хідүүлээ хамтдаа шийдээд гарц гаргалгаа хайдаг болвол тэрэнд яг технологийн хөгжил буюу нийгмийн хөгжил явж байгаа гэж боддог. Юугаа өгчөөл те тэгж үр ашигаа өгчөөл эсэргээр технологи бид нарыг олон юм завху залху ялан юм тав тухнад донтуулад байгаа нэг юм үзэгдэл байгаа те сонирхолтой. За, сонирхолтой. Нэвтрүүлгийн маань цаг хүр талиж үү те. За, манай нэвтрүүлэгтээ Цуна Японд хамтран ажилласан баярлалаа. За, мөн Пермер Агро үрийн чанараас ургацын чанар гэсэн өрөөтэйгээр хамтран ажилласан баярлалаа. Сонсогч та бүхэн маань үргэлжлүүлээд 10 цагаас радио мэдээгүй үлээ аван сосороо 10 цаг 10 минутаас илдэвч би нэвтрүүлгээр манай эфир үргэлжлэнэ. Баярлалаа, аргуна. Баярлалаа, цэцэг.